40 жил ганцаараа явлаа. Заримдаа оройтой дэрхэд тосоод авдаг хүнтэй ч уласаа ч гэж бодох юм дөө. Сингл байх нь бидний буруу биш үсттэй. Гэхдээ эр хүн хэрэгтэй байд юм байна. Та хоёр орой унтахтаа даардгүй. Даардаг. Би ч гэсэн. Би бол гадаа дулаахан байсан ч даардэ. Бас хүн юм чинь хажуудаа 37 градусыг хүсдэл юм байна. Мэдээж штэ. Ганц бие бүсгүүчүүд маань одоо өргөлж сорилт туршилт хийж байдаг ад сорс амьдралтай гэдэг өөрснөө ч анзаардаг. Тэр жагаа. Тэр бүтэж. Ам орлчгүй яах вэ? Уг нь би. Бүх сэтгэл зүрхээ зориулсан байсан. Таарч бас дөнгөж сая хаягдал гоё л нь штэ. Их ч нь бол их ч нь хаях хүн байхгүй штэ. Амжилт гэж нэн гайх юм шиг тач. Хүтэн шинээр хэнийгч талацалдгүй. Яг хүсэж байгаа толд нь шүү. Сэтгэлийн хог гэснээс чаддгаараа гэрийн хогийг хасгий да. Хараа. Хогасхоо. Ингэвэл гоё. Түүнээсээ би зүгээр л дээ. Юу зүгээр штэ. Насаараа жаргацсан юм шиг гоё юм аа. Хүнд чинь сэтэч бэлдгүй юм гэж бас байдээ. Мэдрэл чинь зүгээр үсттэй. Мэдрэл шээ гэж. Мэдрэмж. Юу салаатай юм бэ? Салаар л шээ. Сонирхол. Энэ ирчүүдийг эмгтээчүүд бидрийг доромжлох тусан ойлгох шиг инех ёстой. Миний буруу. Зил агнасаа алтан гэж дуртай. Ийм юм болохгүй байхгүй юу?